Сайн байцгаана уу, бүгдээрээ өнөөдөр амийн эрдэм болон чамин эрдэнгийн хоёр хөөрхөн охиндоо ээжээс нь захиалсан хоёр албаа захиалгыг бэлтэцгээе. Хоёр албаг маань хоёр үнэгүй бэлэг дагалдаж байгаа. За мөн манайд маргаашнаас ахуулаад бөмбөлгөний бичлэг маань орно. Тийм болохоор та бүхэн лайкаа дараад, шеэр хийгээд манайхыг фолловдоод бичлэгнүүдээ үзээрэй. Эхнийх нь хоёр ширхэг хөөрхөн бал таарсан байна. Нэг ширхэг дүрс гаргадаг тодруулагч таарсан байна. За хоёр ширхэг утасны зүйлт таарсан байна. Хоёр ширхэг брикс таарсан байна. За брикс болон бал олон таарах юм бол ээмэг болон авчаараар солиод өгөөрэй гэсэн. Тэгэхээр хэдүүлээ нэг дараа нь сольж өгцгөөе. Хоёр ширхэг штрик таарсан байна. Хоёр ширхэг бугуйвч таарсан байна. Нэг ширхэг тэмдэглэлийн цаас таарсан байна. Нэг ширхэг наадаг хумс таарсан байна. Нэг ширхэг нарийн бугуйвч таарсан байна. Хоёр ширхэг цаасны авчаар таарсан байна. Нэг ширхэг хөөрхөн тоглоом таарсан байна. Хоёр ширхэг олон өнгийн бал таарсан байна. За хэдүүлээ энийг дараа нь өөр юмар солиод өгцгөөе. Нэг ширхэг ээмэг таарсан байна. Нэг стикер таарсан байна. Хоёр ширхэг дэлгүүрийн астер таарсан байна. За нэг ширхэг зоосны цүнх таарсан байна. Хоёр ширхэг хөргөгчний соронз таарсан байна. За манай соронз маань шинэ жилийн соронз байсан. Тэгээд дууссан байгаа болохоор хэдүүлээ. Ингээд хоёр ширхэг зоосны цүнх өгье. Нэг нь өөр юмар солиё. За ийм хөөрхөн хоёр зоосны цүнх өгч байна. За ингээд одоо бүгдээрээ энд дээрээ солиод өгцгөөе. Энэ хөөрхөн хоёр дүрсийг болохоор ийм хоёр зүйлтээр сольж байна. Дараагийн энэ хоёр дүрсийг болохоор хоёр хөөрхөн хавчаараар сольж байна. Дараагийн нэг энэ дүрсийг болохоор ийм хөөрхөн хоёр ширхэг толиор сольж байна. Нэг дүрс байсан ч гэсэн хоёрыг өгсөн байгаа. Одоо бүгдээрээ бэлгээ өгцгөөе. Бэлгэнд ийм хөөрхөн хоёр пенал өгч байна. Ийм хөөрхөн хоёр скранч өгч байна. Хоёр охин гэсэн болохоор хоёр бэлэг аль болох өгсөн байгаа. Ийм хөөрхөн хоёр нөтийн цаас өгч байна. Мөн админыхын зүгээс нэг ийм хөөрхөн цүнхний осор, түлхүүрний осор ч хийж болно. Бас ийм хөөрхөн хоёр хавчаар өгсөн байгаа. Ингээд захиалга маань бэлэн боллоо. Захиалга өгсөн Амир Эрдэнэ Чимээ Эрдэнэгийнхаа ээжид нь маш их баярлалаа. Дараагийн захиалга хүртлээ түр баяртай.